За, баярлалаа. Тэгээ бид бүгдийн урилгыг хүлээж авсанд. За, мөн тэгээд одоо манай нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа энэ төмөр хийцгээд одоо юм төмөр зуслангийн хашаа болоод одоо малын хашаа сарвч хийдэг ийм залуус байгаамаа. Тэгээд одоо эднийх маань нэвтрүүлэгтээ оролцсон зочин бөхчүүлдээ одоо бас энэ эрхийн бичгийг өгөөрэй, 20% одоо эрхийн бичиг, сая төгрөгийн үйлчилгээ авах ийм эрхийн бичгийг өгөөрэй, гардуулж өгөөрэй гэх ингэсэн байгаа. За, тэгээд эднийхийг сонгоод одоо бас зуслан болоод лагерынхаа газарт гашаа бариулаарай, мөн малын гашаа хийлгээрэй. За, баярлалаа. Эрхийн бичгийг гардуулъя. За, баярлалаа. За, баярлалаа. За. Тэгээ одоо ямар ч байсан эднийх маань одоо гашаа саравчны одоо бүхий л төрлийн үйлчилгээ байгаа. За, тэгээд одоо зуслангийнхаа лагерынхаа гашааг бариулж болно. За, дээрэс нь одоо лагер зуслан дээрээ саравч одоо нөгөө сүүдрэгч бариулах боломжтой. За, мөн малын одоо гашаа, за тэгээ малын саравч хүртэл байгаа учраас одоо Түмэд төмөр хийцийн мэргэжлийн залуучуудыг сонгоод одоо гашаа саравчаа бариулаарай гэж одоо хүсэж байгаамаа. Тэгээд очиод уулзаарай. Энэ үйлдвэр нь бас Улиастай гүүрнээс урагшаа ойрхон байдаг юм байлээ. За, төмөр хийцээ өдрийн хамт олондоо маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. Танай хамт олонд их баярлалаа. За, баярлалаа.